Улсын хурлын дарга ирэх мөч шүү дээ. Коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийг дүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгтгсэн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2021 оны 1-р сарын 28-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийг гүйцээ боловсруулах чиглэлийг хуралдаан даргалагчаас өгсөний дагуу хуулийн төслийг гүйцээ боловсруулж холбогдох зүйл хэсэг заалтаа үйлдүүлэхээр байнгын хороонд шилжүүлснэг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх, бэлтгэл хангах, нэгтгэх санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүргүүхээ ажлын хэсэг хуралдаж зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг гүйцээ боловсруулж 7 зарчмын зөрүүтэй саналаар санал хурааж хуралдаан дурдсан гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хороод 2021 оны 1-р сарын 28-ны өдрийн хамтарсан хуралдаанаараа нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын нэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмт тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дистралын шинжтэй засварыг хийж эцсийн хувилбарт бэлтгэсэн хуулийн төсөл болон төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулах зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд дараасан болно. Улсын хурлын эрх мөч шүү дээ. Коронавируст халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийг дүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгдсэн төслийн эцсийн хувилбарын төсөл зарчмын зөрүүтэй саналын томьёолол эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хороо болон эдийн засгийн байнгын хорооны хамтарсан хурлаанд гаргасан танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг эцэслэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.